Сайн байцгаана уу эрхэм мэдд үзэгчтэй та бүхэндээ агуу их ялалтын баярын өдрийн мэндийг хөргөн дэвшүүлье. Эрдэнэ төвлөрийн Эрдэнэ телевиз үзэгч та бүхэндээ мягмар гарагийн мэдээлэл хөтөлбөрөөр танилцуулахад бэлэн боллоо. Монгол Улсын найрамдлын бэлэг тэмдэг 100-ны манлай бүтээн байгуулалт Эрдэнэт хотод агуу их ялалтын 72 жилийн ойн баярыг ёслол төгөлдөр тэмдэглэлээ. Хүн төрөлхтний түүхэнд хамгийн том зэвсэгт мөргөлдөөнд 60 гаруй улс орон оролцож олон сая хүний амь нас эрсдсэн билээ. Ялалтын баярын хүндэтгэлийн жагсаал Эрдэнэт хотноо өнөөдөр боллоо. Монгол Орсын эрэлхэг дайчдын халуун ам бүлээн цугсаа үл хайрлан зүтгэж баатарлаг гавья байгуулсан Монгол зөвлөлтийн дайчдын гавья зүтгэлийг нэхэн дурсах өдгөө хүртэл хооч үедээ өвлгөр дуурайлал болж яваа Ахмад дайчдад гүн хүндэтгэл үзүүлэх ёслол хүндэтгэлийн үйл ажиллагааг Орхон аймагт жил бүр өргөн дэлгэр зохион байгуулдаг. Агуу их ялалтын 72 жилийн ойн баярыг Орхон аймгийн засаг даргын тамгын газар, Оросын албаны улсаас Орхон аймагт суугаа ерөнхий консулын газар, Эрдэнэ төвлөр Монгол Оросын найрамдлын нийгэмлэгийн Орхон аймагт салбар зөвлөл хамтран зохион байгууллаа. Энэ жилийн хувьд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд цэрэг эх орны сэдэвтээ Орос дуу бүжгийн тэмцээнийг зохион явуулахаас гадна гар зургийн уралдаан Орос шүлгийн тэмцээнийг зохион байгуулж урхачин соёлын ордонд дайныг ялсан хүмүүс сэдэвт дэлхийн 2 дугаар дайны үйл явдлыг харуулсан ховор нандин гэрэл зургийн үсгэлэнг олонний хүртэл болгосон юм а. Ялалтын баярын үйл ажиллагаа ёслол төгөлдөр эхэлж ялалтын баярын багант хөшөө болон Эрдэнэ төвлөрийн ерөнхий захиргааны 2 дугаар байрны өмнөх 4 жинжний хөшөө найрамдал өндөрлөгт цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Монголын ард түмэн маань 1941 оны 6 сарын 22-нд дайн эхэлсэн. Тэр өдрөөс авахуулаад улаан армид зөвлөлтийн ард түмэнд тусламж үзүүлж эхэлсэн. Энд бол товчхон дуртахад бол та бүгдээр сайн мэдж байгаа. Монголын ард иргэдийн хоримтлуулсан хөрөнгөөр бол мөхөл бүтэн нисэх эскадрил, танкын цуваа, мөн хүнсний бүтээгдэхүүн, хувцас, хунар ажсан олон 100 галт тэрэгний цувааг фронт руу илгээж байсан юм а. За тэрнээс гадна алдарт Монголын акт мордыг хагас саяын толгойг бас улаан армид бэлгэсэн. Тэгээд энэ бол тэр үед дайнд ашиглаж байсан мордын 5-ны 1/4 нь одоо Монгол акт морд байсан юм а. Түүхэн цаг үеийг илтгэсэн хөшөө дурсгалуудад цэцэг өргөх хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгуулахын зэрэгцээ Ахмад дайчдыг хүлээн авч тэдэнд хүндэтгэл үзүүлэх уулзалт баярын цэнгүүнийг амрын талбайд зохион байгууллаа. Манай аймагт шагдрын сүрэнжав, гончгийн дугаржав, донойн дамдан зэрэг 6 Ахмад дайчин аж төрж байна. За тэдгээр Ахмад дайчдаас 3 нь ялалтын баярын үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн юм а. Аймгийн удирдлагууд Эрдэнэ төвлөрийн төлөөлөн удирдах зөвлөл болон тус үйлдвэрийн удирдлагууд засаг даргын тамгын газрын цэргийн штабаас Ахмад дайчдад хүндэтгэл үзүүллээ. Баярыг сайхан тэмдэглэж байна. Эрдэнэ хотод. Тэгээд ингэж тэмдэглэх ёстой. Дайн гэдэг юм хэрэг өөрөөр надад их учраас хойд үедээ ингэж цогцолж таниулж ойлгуулах юм ёстой. Тэр ажил бол сайхан хийгдэж байна. Цаашдаа жисэн одоо ойноо 5 жил 10 жил гээд одоо дайны тухай явдаг. Ингэж явах ёстой. Энэ бол одоо дайн гэдэг хичнээн сүйтгэлтэй хичнээн одоо хүний амир үздэг үлээ хичнээн хостох тасхнайг одоо үнсэн товрогддог үлээ. Энэ бүхнийг л цуцлж таниулж байгаа маа. Ялалтын баярыг тохиолдуулан өхөшгөө мөнхийн хороо сэдэвт хүндэтгэлийн жагсаалыг 2 дахь жилдээ зохион байгуулж Оросын албаны улсын иргэд хөдөлмөрчид Орхон аймаг Эрдэнэ төвлөрийн удирдлагууд ажилчид, сурагчид найрамдал өндөрлөгөөс амрын талбай хүртэл Ахмад дайчдад хүндэтгэл үзүүлж жагссан юм а. Баярын үйл ажиллагаанд Эрдэнэ төвлөрийн төлөөлөн удирдах зөвлөлийн төлөөлөл хүрэлцэн ирж Монгол Оросын найрамдалт хамтын ажиллагааны гэрч болон сүндэрлсэн хөшөө дурсгалуудад хүндэтгэл үзүүлж баярын үйл ажиллагаанд оролцлоо. Олон жилийн өмнө тогтоосон энэ найрамдалт харилцаанд бид бас хамтдаа үнэнч бас баярын өдрүүдийг хамтдаа тэмдэглэдэг. Өнгөрсөн хүнд хэцүү он жилүүдийн тэр гашуун туршлагыг огт мартахгүй хамтдаа тэмдэглэж байх нь бол бидний одоо нэг өсөндөө хүн ёсны үүрэг гэж боддог. Тийм ч учраас өнөөдөр Эрдэнэ төвлөртэй хамтраад ажиллаж байгаа
нэгэн хэсэг нь болсон одоо Монголын зэс корпорацийг төлөөлөд явж байгаа хүмүүсийн хувьд энэ ариун үйлс, энэ ариун баярыг хамтдаа тэмдэглэх нь хүн ёсны үүрэг гэж үздэг. Тийм учраас энэ баяртай тохиолдуулан одоо манай эрдэмтчүүд, орхончууд азтай жаргалтай дахиж хизээч одоо манай нутаг дээр за хаанч байсан дайм байлдаан тийм одоо гашуун туршлага дахиж бүү одоо бидний амьдралд одоо тулгараасаа харин гагцхүү одоо бүтээн байгуулалт хамтарсан сайхан жаргалтай амьдралаар дүүрэн байх ёроолыг өргөн дэвшүүлье. Түүхт ялалтын ой баярыг тэмдэглэхдээ бид улс их орныхоо тусгаар тогтнол, нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, хүн ардынхаа амар амгалан байдлыг сахин хамгаалахад манай ард түмэн Ахмад үеийнхэн яаж ам бие үл хайрлан тэмцэж ирснийг өнөө үеийнхэнд ойлгуулж, за өсвөр үе, залуу үеийнхэн цэрэг дайчдын өвөг дээдсийн уламжлал их оронч үзэл сэтгэлээр хүмүүжүүлэх зорилгыг агуулж байдаг үлээ. Дайнд оролцогчид ялалтанд хувь нэмрээ оруулагчдын гавья зүтгэлийг мөнхөлж, дурсгалыг хүндэтгэх ялалт ямар их үнээр олдсныг үеийн үед сануулж байх ёстой гэдгийг зохион байгуулагчид баярын үеэр онцолж байлаа. Эрдэнэ телевиз мэдээлэл хөтөлбөрийг сонгогдож байгаа үзэгчид танд баярлалаа. Эрдэнэ үйлдвэрийн тээвэр логистикийн албаны хамт олон нээлттэй хаалганы өдрөлөг зохион байгуулж байна. Тань тухайн мэдээллээр хөтөлбөр үргэлжлэж байна. Тээвэр логистикийн албаны хамт олон 5 дугаар сарын 1-ээс эхлэн агуулгын үлдэгдлийг бууруулах зорилгоор цех нэгжүүдийн дунд нээлттэй хаалганы өдрөлөг зохион байгуулж, цех нэгжүүд хуваарийн дагуу оролцож байна. За манай тээвэр логистикийн албанаас санаачлаад одоо үйлдвэрлэлийн хэлтэс, үйлдвэр техникийн газарт одоо хүсэлтээ гаргаад бид нар тэнд одоо эскалатны үлдэгдэл энэний талаар авах арга хэмжээний тухай танилцуулаад тэгээд протокол үйлдэл энэ ажлыг эхлүүлсэн 5 сарын 1-ээс 5 сарын 10-ны хооронд бүх цех хэсгүүдтэй одоо байгаа барааныхаа үлдэгдлийг одоо үзүүлье гэж шийдсэн. Одоо бид нар одоо нөгөө үлдэгдлийн програмаар бол одоо өдөр тутмынхаа энэ үлдэгдэл хөдөлгөөнийг бол энэ цехийн удирдлагууд, энэ мэрэгчлэлтэй холбогдох мэрэгчлүүд нь одоо компьютер дээр харж байгаа. Цаасаас ч бид нар өгж байгаа. Гэхдээ энэ нэрсийн жагсаал цааснаас гадна энэ бараануудаа одоо та нар харж байгаа ах ингээд 7, 8, 9 ириад ингээд өндөр тавьчихдаг. Энийг доош нь буулгаад яг одоо бодит байдал дээр ямар бараа байгаа юм бэ? Ямар барааныхын төлөв байдал нь ямар байгаа гэдгийг л одоо цех нэгжүүдтэй үзүүлье. Одоо тэгээд тэрэндээ хамгийн гол нь засварын ажилд оролцдог мэрэгчлэтнүүд цех хэсгүүдийн дарга нарын сайн оролцуулъя гэсэн. Тийм л бодлоор энэ ажлыг зохион байгуулж байгаа. Эрдэнэ үйлдвэрийн тээвэр логистикийн албаны агуулгуудад 107 тэрбум төгрөгийн бараа материалын үлдэгдэл байна. Үүний 84 тэрбум нь эргэлтийн хөрөнгө, 23 тэрбум төгрөгийн үндсэн хөрөнгө байдаг юм а. Үндсэн хөрөнгөөс 14 тэрбум нь эргэлтийн хөрөнгө, 7 тэрбум төгрөгийн үндсэн хөрөнгө боловч эдгээр нь 3-аас дээш жил хадгалагдсан бараа материал байдаг байна. Иймээс эдгээр бараа материалыг дэлгэн гаргаж цех нэгжүүд хэрэгцээтэй бараа материалыг худалдаа авч харин үлдсэн бараа материалыг аудитын хэлтэст жагсаалтыг нь гарган хүргүүлэх юм байна. Тээвэр логистикийн албаны 8 дугаар агуулгад 3.7 тэрбум төгрөгийн ашиглагдахгүй бараа материалын үлдэгдэлтэй байна. Эдгээр бараа материалыг хямдүнээр иргэд аж ахуйн нэгжүүдэд худалдаалах ажил үргэлжилж байна. Иргэд аж ахуйн нэгжүүд Эрдэнэ үйлдвэрийн сайт руу орж жагсаалттай танилцсан бараа материал худалдаа авах боломжтой юм. Эрдэнэ үйлдвэрийн баяжуулах үйлдвэрийн хаягдлын аж ахуйн 100 намрын ажлын бэлэн байдлыг хангах тухай ажлын хэсэг томилогдсон ажиллаж байна. За ажлын хэсгийн уулзалт өнөөдөр хаягдлын аж ахуйд боллоо. Эрдэнэ үйлдвэр ерөнхий захирлын баяжуулах фабрикийн хаягдлын аж ахуйн 100 намрын ажлын бэлэн байдлыг хангах тухай А282 тод тушаал гарч ажлын хэсэг томилогдсон ажиллаж байна. Ажлын хэсгийнхээ өнөөдөр баяжуулах фабрикийн хаягдлын аж ахуйн хэсэгт зөвлөгөөн зохион байгуулж төлөвлөгөөт ажлын талаар ярилцлаа. Хавар зүүнний улирлыг хамгийн гол ажил бол нөө шүрлийн усны сувгийг цэвэрлэх гол ажил байна. Мөн цасрагт худгийг цэвэрлж хэмжээ ажиллагаанд оруулах. Мөн зуны ил сураах шугамыг бэлтгэх, зуны ил сураах ажлыг эхлүүлэх ийм гурван үндсэн ажил байна да. Бус тал дээр бол ажил
баг хийгдэж дуусаад ингээд бэлтгэл ажил хийгдээ явж байна. Баяжуулах фабрикийн хаягдлын аж ахуйн буланг шахах насоосны бэлэн байдал 60% байгаа ба шаардлагатай байгаа их бие, эд ангиуд болон цацрагт худагт тавих насоос сайл нэг чиргэвчүүд олж бэлэн байдалд байлгах, говьл талын далангийн доогуур ус шүүрэх, хүн ам суурьшиж байгаа тал руу алдагдах магадлалтай байгаад анхааран ажиллаж байна. Түүнчлэн өвлийн нуурын элсэн талбайн хэмжилтийн ажил зэрэг төлөвлөгөөт ажлуудыг хийж гүйцэтгэж байна. Эрдэнэ үйлдвэрийн засвар механикийн заводод өнөөдөр хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл авахын 4-р шатны ижи бүрэн үзлэг шалгалт эхэллээ. Үзлэг шалгалт 2 өдөр үргэлжилнэ. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл авах байгаль орчныг хамгаалах хэлтсээс хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл авахын 4-р шатны үзлэг шалгалтыг тогтмол хуваарийн дагуу зохион байгуулдаг. Засвар механикийн завод дээр өнөөдөр үзлэг шалгалт эхэллээ. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл авахын үзлэг шалгалтын ажлын хэсгийнхэн тус завуудад хүрэлцэн ирж өнгөрсөн үзлэг шалгалтаар илэрсэн зөрчил албан шаардлагын биелэлтийн талаар ярилцлаа. За нийтийн үзлэгт хамгийн гол ач холбогдолтой зүйл нь юу вэ? Ажилчдад одоо үзлэгийн одоо энэ комплексны ижи бүрийн шалгалтын одоо нөлөөллийг одоо сурталчлах ажил бол манай дээр тодорхой хэмжээнд явагддаг. Энэ хэмжээгээр бол нийт ажилтнууд одоо хийж байгаа өөрсдийнхөө ажилд хэрхэн хариуцлагатай хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангаж ажиллах үйдэг талаас ажилтны зүгээс мөн одоо шугамын инженер техникийн ажилтнуудын зүгээс хандах хандлага эрс өөрчлөгдөж байгаа. Энэ тухайн асуудал дээр бол энэ комплексний проект бол маш үр дүнтэй болдог ажил байгаамаа. Өнгөрсөн удаагийн үзлэг шалгалтаар 101 зөрчил илэрсэн байна. Эдгээр зөрчил дутагдлын 87-г бүрэн арилгаж 5 нь биелэгдэх шатанда, харин 9 нь санхүүтэй холбоотой хүлээгдэж байгаа тухай заводын дарга мэдээллээ. Биелэгдэж байгаа 6 зөрчил нь дулааны элчээр боловсруулах хэсгийн хийн зүсэгчийн ажлын байранд хадгалагдаж байгаа баллонууд зориулалтын таггүй, зөв нэг материал байхгүй улмаас нөөц бололцоогоо ашиглан цөөхөн таг хийж тагласан байна. Түүнчлэн цутгуур болон механикийн цехийн краны үйлчлэл, хөдөлгөөн барилгын хийцэн элементүүдэд нөлөөлж байдаг тул металл хийцүүдийн болтны бэхэлгээ, хэв гажилт, краны замын даацад мэргэжлийн шинжээчийн дүгнэлт гаргуулахад санхүүжилт шаардлагатай байгааг мэдээллээ. Өнөөдөр эхэлсэн үзлэг шалгалт 2 өдөр үргэлжилнэ. Аймгийн онцгой байдлын газраас бүх шатны эрүүл мэндийн байгууллагуудад үзлэг шалгалт зохион байгуулж байна. За тус шалгалтаар галын аюулгүй байдал гамшихаас хамгаалах хууль дүрмийг хэрхэн биелүүлэн ажиллаж байгаа зэрэгт байцаагчид хяналт тавих юм а. Эрүүл мэндийн байгууллагуудад галын аюулгүй байдлын тухай хууль, нормативын баримт бичгийн хэрэгжилтийг хангуулах төлөвлөгөөт хяналт шалгалтыг энэ сарын 1-ээс 26-ны өдрүүдэд зохион байгуулахаар болжээ. Гамшигаас хамгаалах болон галын аюулгүй байдлыг хэрхэн хангаж ажиллаж байгааг замун хууль хяналтыг даан мөрдүүлэхэд анхаарч эрүүл мэндийн байгууллагуудын барилга байгууламжид тус үйл ажиллагааг зохион байгуулж байна. Ингэснээр эрүүл мэндийн байгууллага тэр дундаа эмнэлгүүд болзошгүй аюул эрсдлээс урьдчилан сэргийлж техникийн холбогдолтой ослоос хамгаалах галын аюулгүй байдлыг хангуулах юм а. Одоогийн байдлаар хяналт шалгалт эхэлснээс хойш 6 эрүүл мэндийн байгууллагын галын аюулгүй байдалтай танилцаад байна. Онцгой байдлын ерхий газрын даргын 2 сарын 6-ны өдөр баталсан өдөртөмжийн дагуу хуваарь төлөвлөгөөт одоо эрүүл мэндийн байгууллагуудад 5 дугаар сарын 1-ээс эхлээд 5 сарын 26-ны хүртэл бол хугацаанд эрүүл мэндийн байгууллага үзлэг шалгалт хийж байгаа. Энд одоо шалгалтанд хамрагдах байгууллагын бүх шатны эрүүл мэндийн байгууллага эмчилгээ сувилгаа эрхэлдэг юм аж ахуйн нэгж байгууллагууд иргэд орно. Эрүүл мэндийн байгууллагуудад галын аюулгүй байдал болоод холбогдох хууль хяналтын хэрэгжилтийг онцгой байдлын ерөнхий газрын үүрэг даалгаврын дагуу жилдээ 1 удаа зохион байгуулдаг. Хяналт шалгалтын бүрэлдэхүүнд мэргэжлийн хяналтын улсын байцаагч бусад байгууллагын холбогдох мэргэжилтэн багтах юм а. Хяналт шалгалтын дүнг 5 дугаар сарын 30-ны дотор онцгой байдлын ерөнхий газарт хүргүүлэх юм байна. Төлөвлөгөөт хяналт шалгалтаар Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа нийт 30 гаруй эрүүл мэндийн байгууллагуудын үйл ажиллагаатай танилцсана. Одоо үзэгч та бүхэн өдрийн зочны ярилцлагад анхаарлаа хандуулна.
Зуны малаа бүтээн байгуулалт дэлхийн шилдэг аж ахуйн нэгж Эрдэнэ төлбөрийн Эрдэнэ телевиз таамтайгаар хүмүүдэд үзэгч таавынд орой мэндийг хүргүүлье. Эрдэнэ телевизийн мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн зочны ярилцлагын цаг маань эхлээд бэлэн болж байна. За энэ удаагийн зочноор Эрдэнэ цэвэрлэлийн зохицлын сувилгын албаны дарга Ариун Зул манай студид төрөлцсөн ирсэн байна. Танд орой мэндийг хүргүүлье. За орой мэнд хүргэе. За удахгүй буюу 5 дугаар сарын 12-нд олон улсын цэвэрлэгчдийн өдөр болдог байгаа тийм ээ. Энэ баярын өдрийн мэндийг бас нийт үзэгчдийн өмнөөс бас тав хүнд өргөжүүлье. За баярлалаа. За тэгэхээр цэвэрлэгчдийн баярын өдрийг тохиолдуулаад Эрдэнэ цэвэрлэлийн зохицлын сувилгын албанаас хийж хэрэгжүүлж байгаа ажлын талаар ярилцлага хийлээ. За юуны өмнө телевиз үзэгчтэй Эрдэнэ цэвэрлэл зохицлынхаа сувилгын албаныхаа тухай эхлээд танилцуулга хийчихье. Манай сувилгын албанд маань 45 сувилагч тусгай мэрэгчлэлтэн байдаг. За энд 20 багамж, 22 сувилагч, 1 эрентгийн техникч, 1 лаборант гэсэн бүрэлдэхүүнтэй ажилладаг. За тэгээд жил бүрийн олон улсын сувилагчийн өдрийг угтаж, эрүүл мэндийн яамнаас эрүүл мэндийн сайдын тушаал гарч, мөн Орхон аймгийн эрүүл мэндийн газрын даргын тушаал гардаг. Тэрний дагуу энэ жил их хүүхдийн сувилгын тусламж үйлчилгээг чанар хүртээмжийг сайжруулах уран дор явагдаж байгаа. За энэ уран дор урайтай холбогдуулан манай Эрдэнэ цэвэрлэлийн зохицлын сувилгын албанаас 23 ажлыг төлөвлөн 96.5% бэлтгээгээр бид нар ажиллаа хийж гүйцэтгэсэн. За тухайлбал энэ ажлуудаас дуртахад бол бид нар их хүүхдийн чиглэлээр ажиллаж байгаа учраас за бид нар Эрдэнэ хотод ажиллаж байгаа бусад салбар нэгжүүдтэйгээ хамтран бас ажлуудыг зохион байгуулсан. Үүнд болохоор түнхний мултралтай хүүхдүүдийг өрхийн эмнэлэг, сумын жаргалан сумын эрүүл мэндийн төвөттэй хамтран 11 хүүхдэд бид нар түнхний мултралтай хүүхдүүдэд эмчилгээ хийсэн байгаа. 10 хоногийн эмчилгээ хийгээд тэгээд энэ болохоор одоо дараадаа 3-6 сарын дараа 5 эмчилгээнд орно. Тэгээ хүүхдүүд маань эмчилгээний үр дүн маш сайн байсан. За энд болохоор ультразвук эмчилгээ хийсэн, мөн зэстэй парафины эмчилгээнүүдийг, дулааны эмчилгээнүүдийг цэцэргантай ультразвук хийсэн байгаа. За тэгээ мөн дараагийн нэг ажил маань бас жирэмсэн эмэгтэйчүүдийг бид нар өрхийн эрүүл мэндийн эгчин мандраа өрхийн эрүүл мэндийн төвтэй хамтарч 11 жирэмсэн эмэгтэйд коктейл уулгаад мөн жирэмсний үеийн тасгал хөдөлгөөнүүдийг 10 хоногийн хугацаанд бас зааж сургасан байгаа. За бас нэг ажил маань болохоор сайн үлсэн аяныг өрнүүлсэн. Энэ сайн үлсэн аяныхаа хүрээнд бид нар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн найдвар төвд дээр очиж бид нар энэ найдвар төвд хамрагддаг хүүхдүүдийг бүгдийн шинжилгээнд хамруулсан, мөн эмчийн үзлэгт хамруулсан. Тэгээ багш ажилчдыг бас эмчилгээнд хамруулад шинжилгээний өөрчлөлттэй хүүхдүүдэд бид нар сарын хугацаанд уух, эмийг одоо төмрийн бэлдмэлтэй дутагдaltaй хүүхдүүд бас нэлээд гарсан. За энэ хүүхдүүдэд нар гэдэг эмийн сан маань хамтарч бидний сайн улсын аян нэгдэж оролцсон. Тэгээд энэ хүүхдүүдэд бол төмөр тутлаас сэргийлэх төмрийн бэлдмэлийг витаминуудыг олгосон байгаа. Мөн орхон сүд эмийн сан бас энэ үйл ажиллагаанд бас оролцсон. За тэгээд энэ үйл ажиллагаанд оролцоод бүх багш нар болон тэнд сурч хүмүүжиж байгаа хүүхдүүдэд бүгдэнд нь витаминжуулалтын аяныг дархлаа дэмжих бэлдмэлүүдийг одоо ингээд бүх хүүхд ажилчдад төгсөн байгаа. За мөн Эрдэнэ цэвэрлэл зохицлын эмзэн албанаас бас одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн найдвар төвд бас хэрэгцээтэй шаардлагатай одоо зүйлүүдийг бас өгсөн байгаа. За тэгээд бид нар бас бүтээлч тал руугаа энэ жил ажиллая гэж бодсон. Тэгээд энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн найдвар төвдөр урд нь бол бид нэг сувилагчийн өдрөө тохиолдуулаад очиод нэг үйл ажиллагаа явуулаад бариацлаа юм хийгээд ингээ явцдаг байсан. Энэ жилийн хувьд бол бүтээлч тал руу ажиллаягээд бид нар одоо бас хүүхдүүдийн 0-ийн суултур дээр нь одоо яг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс барих бариулыг мөн усанд орох дүүшинд бас бариулуудыг ингээд хийж өгсөн байгаа. Тэгээд мөн тэдний шаардлагатай одоо цагчилсан төлөвлөгөөний хойнлыг бас одоо суулгах албанаасаа бас хийж өгсөн байгаа. За мөн сэргээн засах эмчилгээний маань тасгийнхан бас очиж энэ хүүхдүүдэд бариа засал хийж өгсөн байгаа. Бүтэн биеийн бариа болон хэсэгчилсэн бариануудыг бас хийж өгсөн. Багш ажилчдад нь зааж сургасан байгаа. Тэгээд мөн нэг хүүхэд бол манад бариа засал дээр Эрдэнэ цэвэрлэлийн зохицлын бариа заслын кабинетд ирж 10 хоног эмчилүүлсэн байгаа. Тэгэхээр энэ үйлчлэгээнүүд нийгэм чиглэсэн үйлчлэгээнүүдийг хийхээс гадна одоо яг эмнэлэг цэвэрлэлийн зохицлын сувилгын албанаас одоо сувилагч нартаа зориулсан тэднийг мэрэгжил мэдлэгийн дээшлүүлэх талаар ямар сургалтуудыг зохион байгуулав? За бид нар энэ их хүүхдийн суулгын тусламжийг сайжруулах аяны хүрээнд бас эмч сувилагч мэрэгчлэнүүдэд чадваржуулах ажлуудыг бас хийсэн. За энд болохоор одоо
эмэгтэйчүүдээс эсийн шинжилгээ, антибиотик мэдрэг чанарын шинжилгээнүүд авдаг. Энийг манай онцлог эмчилгээний тасгийн эрхлэгч эмэгтэйчүүдийн эмч Бурмаа эмч маань энэ сургалтыг хийсэн байгаа. За мөн харилцаа хандлагын сургалтууд бас явагдсан байгаа. Тий. Тэгээд сургалтууд бол ерөөхдөө олон талын сургалтууд бол хийгдээд явж байгаа. Тий. Ер нь одоо сувилгын албаны сувилагчд бол дандаа мэрэгжлээс. Тий, манай сувилгын албаны сувилагч нар дотор бол бакалаврын зэрэгтэй 15.5% сувилагч ажилладаг. Мөн мэрэгжлийн зэрэгтэй ахлах болон тэргүүлэх зэрэгтэй 35.5% нь мэрэгжлийн зэрэгтэй сувилагч нар ажилладаг. Тэгэхээр өнөөдөр яг сувилгын албаны хамт олон маань тэр сувилгын албанд ажиллаж байгаа хамт олон маань бүтээмж чанар тийм ээ одоо ярьдаг бүтээмж чанарын дугуйлан гэж явж байна тийм ээ бүтээлж бүтээмж инновац гэж ярьж байна. Энэ талаар одоо сувилагчд маань ямар шугам бүтээлүүдийг хийгээд байна. Шинэ санаачлалуудыг хөшнөр шинэ бүтээл оновчлол санал. За манад болохоор бүтээмж чанарын дугуйлангууд ажилладаг. За сэргээн засах эмчилгээний засгийн ачтан цооцол ахлагчтай ачтан дугуйлан бас ажилладаг. За энэ дугуйлангийнхан маань бол маш үр дүнтэй ажилладаг. Одоо шаврын савыг нэрж сольж цолох доторлогоо хийх үр дүн гэсэн энэ ажлыг хийгээд одоо 2016 оноос эхлэн энэ ажил хэрэгжээд явж байгаа. Тэгээд 16 оны бүтээмжийн төсөл бичээд за энэ үйлдвэрийн хэмжээнд тусгай барь эзэлсэн байгаа. Энэ дугуйлангийнхан маань. За тэгээд энийг олоод цаашдаа үргэлжлүүлээд хийгээд явж байгаа. Мөн шүдний эмчилгээний онцлог эмчилгээний засгийн шүдний эмчилгээний кабинетийнхан болохоор захиур баг байдаг. Бүтээмж чанарын захиур баг 2 эмч 2 сувилагч нийлсэн захиур багийнхан бас төсөл бичээд одоо өөрөө тусгайгаа засвар хийхээс эхлээд олон ажлуудыг хийгээд ингэж явж байгаа. Тэгээд бас энэ бид нар бүтээмж чанарынхаа талаар хийхээс гадна эрдэм шинжилгээ судалгааны талдаа бас бид нар бас нэлээд амжилттай ажиллаж байгаа. За энэ жилийн анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн хэмжээнд зохион байгуулагддаг эрдмийн чуулган 59 гэдэг жил болгон болдог. За энэ жилийн 59-р чуулганд манай сэргээн засах эмчилгээний засгийн шавар эмчилгээний сувилагч цооцол одоо бүтээлээр эрдмийн судалгааны ажиллаар оролцсон байгаа. Амжилттай оролцсон. За мөн аймгийн хэмжээнд бас олон улсын сувилагчийн өдрийг ухтаад эрдэм шинжилгээний хурал болдог байгаа. За энэ хурал манай Яралтай төрийн тусламжийн засгийн багамч Наран Туяа бас оролцож одоо тусгай барь эзэлсэн байгаа. Зэсээр бас бариацлыг хийх энэ одоо арга туршлага бол одоо хэрэгжээд нэлээд олон жил болно шүү дээ. Үр дүн нь яаж гарч байна? Үр дүн бол энэ сайн байгаа. Манайд болохоор одоо зэсээр зэсэн хусуурыг бариацлалд ашиглаж байна. Зэсэн бомбыг ашиглаж байна. Мөн нөгөө зэсэн өргүүлийг ашиглаж байгаа бариацлуудад. За манай сувилагч багамч Дайрама бас зэсэн өргүүлийг хийж яг практик дээр ажиллаад үр дүнгийн тооцоод одоо бариацлал хийлгэсэн хүмүүсээс асуумж судалгаа аваад энэ ямар үр дүнтэй байх нь вэ гэдгийг бол судалсан. Энэ жилийн хувьд бол эдгээр маань судалгааны ажил хийгээд явж байгаа. Тэгээ үр дүнгээ тооцохоор судалгааны ажлууд бол хийгдээд явж байгаа. Ирэх жил гэхэд одоо энэ судалгааны ажлын маань үр дүн гарах байхаа. Эрдэнэ сувилийн цогцлбарын сувилгын албаны хамт олон маань адил төстэй эмнэлэг аж ахуйн гэж байгууллагаас хэр туршлага судалж байна. Өөрсдийн туршлагыг хэр одоо түгэж байна. Түгэлгүй яг бид нар аймгийн хэмжээнд бол сэргээн засах эмчилгээний чиглэлээр бол манай Эрдэнэ сувилийн цогцлбор дээр нодлон одоо чанарын өдөрлөгүүдийг явуул аймгийн хэмжээнд чанарын өдөрлөгүүд явууллаа. Мөн бусад бариа засалчдын аймгийн хэмжээнд юу болсон одоо уралдаан тэмцээн болсон байгаа. Манай бариач Батэрд нь бол энд маш амжилтаасаа оролцож 3 дугаар эзэлсэн байгаа. Бид нар бас оргил аршаан сувлыг бол одоо манай эмч нарын баг сувлагч нодлонгийн сувлагчийн өдрийг өгтаад одоо манай хамт олон бол явж очиж үзэж туршлага судалсан байгаа. За мөн тэгээд энэ жилийн хувьд бол медиапас эмнэлгийг бас үтсэн байгаа. Тэгээд бусад одоо салбар нэгжүүдтэй бид нар бол байнга холбоо харилцаа холбоотой ажилладаг байна. Медиапастай эмнэлгээс бол одоо авах тийм ээ. Үүдэлт угталтын одоо үйл ажиллагаа бол маш одоо бас Орхон аймагтаа одоо нэн дөрөнд байх ийм өгтөлтүүдийг хийдэг шүү дээ. Сувилагчин гэдэг бол одоо бас байнга л одоо хүмүүстэй харьцдаг, эмчт үзүүлгээс хүмүүс сувилагчтай ханддаг, сувилагч цааш нь дамжуулдаг, сувилагч тариа хийдэг, сувилагч одоо бүгд зүйлүүдээр тусалдаг одоо нэг хөдөж юм да тийм ээ. Тий. За сувилагч нар маань бол эмнэлгийн тусламж үйлчилгээний 60-аас 70% бол сувилагч
гардаж одоо хийж гүйцэтгэдэг байгаа. За тэгээд бидний хувьд бол бусдаас бас суралцах одоо ажлууд байгаа. Тэн дээр бол одоо ухтах тал дээр бас медиа бас имлэг бусад имлгүүдээс суралцах хэмжүүлүүд байгаа. Тэгээд эрүүл мэндийн сайдын 344 тоо тушаал байдгийг. За энд бол сэтгэлд нийцсэн 8 үйлчилгээний удирдамж байдаг. За энийг бол бид нар бас биелүүлж ажиллах хэрэгтэй байдгийг. Тэгээ энийхээ дагуу манай эмнэлгийн байгууллагууд өөр өөрийн онцлог тохируулаад одоо сэтгэлд нийцсэн 8 үйлчилгээний удирдамжийг гаргаад ажиллаж байгаа. За энд бол сэтгэлд нийцсэн ухтах үйлчилгээ, сэтгэлд нийцсэн лавлах үйлчилгээ, сэтгэлд нийцсэн эмчилгээ, сэтгэлд нийцсэн оншилгоо, сэтгэлд нийцсэн сувилгаа, сэтгэлд нийцсэн хөнгөвчлөх үйлчилгээ, сэтгэлд нийцсэн ухтах үдэх үйлчилгээ гэдэг ингээд энэ журмд зааврахаа дагуу бид нар бас удирдамжийнхаа биелүүлээд ингээд ажиллаад явж байгаа. За баярлалаа. Тэгээд өнөөдрийн энэ өдрийн зочноор Эрдэнэ цэврийн зөвшөлтийн сувилгын албаны дараа ариун зул одоо оролцож байна. Тэгэхээр цаашдын одоо хийхтэй төлөвлөгөө ямар ажлууд хийхээр төлөвлөсөн байна. За эрдэм шинжилгээний ажлууд, хүний хөгжүүлэх тал дээр тийм ээ. За мөн одоо ажилдаа нэвтрүүлэх арга туршлага цаашдын зорилгын талаар үзэгчдэд авчих. За сувилгын бол бие даасан шинжлэх ухаан. За 90-ад оны хүртэл бол одоо эмчийн туслах, эмчийн бичсэн эмчилгээг тариаг л хийдэг, эмийг өгдөг ийм үйлчлэг хийдэг хүнийг сувлагч гэж манай одоо ард иргэд маань ойлгож байсан. Одоо бол бие даасан шинжлэх ухаан, энэ шинжлэх ухаан маань анагаах ухаантайгаас салшгүй холбоотой ажилладаг. Эмч бол анагаах ухааныхаа чиглэлээр ажилладаг. Бид нар бол анагаах ухаанаас юугаар ялгаатай гэхээр хүнийг бүхлээр нь судалдаг ийм шинжлэх ухаан байгаа. За тэгээд манай хүмүүс бол цаашдаа хүмүүсээс анх сурах, хөгжүүлэх одоо ийм шаардлагатай байгаа. Бид нар өөрсдөө хөгжиж, бид нар өөрсдөө мэдлэг чадвартай байж бид нар хүмүүст ард иргэдэд сувилгын тусламж үйлчилгээг чанартай хүртээмжтэй хүргэхээр байгаа. За тэгээд сувилгын бол одоо өнөөдөр бие даасан шинжлэх ухаан дээр нь одоо мэрэгжлийн хувьд бол сувилгын мэрэгжлийн ахлах, тэргүүлэх, зөвлөх ийм зэрэгтэй сувилагч нар ажиллаж байгаа. За боловсролын хувьд бол бид нар бас ялгаагүй дипломын боловсролтой байна, бакалаврын боловсролтой байна, магистрийн боловсролтой, докторийн боловсролыг эзэмшээд явж байгаа. За тэгэхээр бидний цаашдын зорилго бол магистр төвшингийн сувилагч нарыг бэлтгэх одоо ийм шаардлага зүй ёсоор заашгүй шаардлагатай байгаа. Тэгэхээр энийг бол бодлоготойгоор бас энийг эх онуудаа одоо эх хичээлийн жилдээ хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. Тэгээд манай улсын хэмжээнд болохоор 11 мянган одоо сувилагч мэргэжилтэд ажилтдаг. За энэ дотроос бол одоогийн байдлаар 6 хүн докторийн зэрэг хамгаалсан байгаа. За магистрийн бол 84 хүн сувилагч мэргэжилтэд магистр болсон хамгаалсан байгаа. Тэгэхээр энэ тоог бид нар бас цаашдаа өсгөх тооноосоо биш чанартай ийм хүмүүсийг бэлтгэх заашгүй шаардлагатай зорилготойгоо ажиллаж байгаа. За баярлалаа. Тэгэхээр Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа, Орхон аймагт ажиллаж байгаа эмнэлгийн сувилагч нартаа бас тийм ээ мэргэжлийн нөхдүүддээ энэ баярын мэдлэгийг дэвшүүлэх боломжийг танд олгоё. За тэгээд юуны өмнө Орхон аймаг бол улсын хэмжээнд ажиллаж байгаа нийт сувилагч мэргэжилтэнгүүд мөн одоо энэ сувилгын хөгжлийн түүхийг бүтээлцэхэд гар биеэр оролцож явсан Ахмад үеийнхэн одоо бас суралцж байгаа, сувилгын чиглэлээр суралцж байгаа, сувилгын хөгжлийг цааш хөгжүүлэх энэ сувилагч гэдэг эрхэм хүндтэй юм, хариуцлагатай юм сайхан мэргэжлийг эзэмшгээр явж байгаа бүх үе үеийн сувилагч мэргэжилтнүүдтэй энэ сувилагчийн олон улсын сувилагчийн өдрийн гал халуун мэндийг хүргэж та бүхний ажилд амжилт, амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Тэгээд ажил хөдөлмөр нь амжилтаар дүүрэн байх болтугай гэж өрөөё. За баярлалаа. Сайн Эрдэнэ Шулдугаа. За баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. За ингээд Эрдэнэ төлбөрийн Эрдэнэ телевизийн мэдээлэл төлбөрийн өнөөдрийн зочны ярилцлагын цаг маань түрээд өндөрлөж байна. Өнөөдрийн зочноор Эрдэнэ цэврийн зохицлын сувилгын албаны дарга хариун зул манай студид төрөлцөж орслоо. Бид бүгд таамтайгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээлэл төлбөр өргөлжилж байна. Улс орон болон дэлхийн дахин дөрвөнсөн онцлог үйл явдлын мэдээллийг цахим хуудаснаас хамтдаа зөвцгөөё. Барилгын материалын дотоодын зах зээлд 7 загвар үйлдвэр үйл ажиллагаа явуулж байна.
Нийгийнх нь 80 орчим төгрөгөөр хэмжигдэж байгаа барилгын материалын дотоодын зах зээл одоогийн байдлаар 11 төрлийн 700 гаруй үйлдвэр үйл ажиллагаа явуулж байна. Барилгын материал үйлдвэрлэгчдийн холбооны мэдээлснээр сүүлийн 5 жил тус салбарт их хөрөнгө оруулалтын хэмжээ нэмэгдснээр 350 гаруй жижиг дунд үйлдвэрүүд ашиглалтанд оржээ. Улмаар дотоодын үйлдвэрлэлийн хүчин чадал 2.5 дахин нэмэгдсэн байна. Ингэснээр орон сууцны барилгад өргөнөөр хэрэглэгддэг 40 гаруй нэр төрлийн материалын 70%-ийг дотоодоо үйлдвэрлэх боломжтой болжээ. Ялангуяа цемент, шохоо, хөнгөн, бетон зэрэг гол нэр төрлийн бүтээгдэхүүний дотоодын үйлдвэрлэл сүүлийн жилүүдэд огцом нэмэгдэж байгаа юм. Тухайлбал цементийн үйлдвэрлэл сүүлийн 6 жилд 6 дахин нэмэгдсэн байна. 2016 онд л гэхэд жилд 1 сая тонн цементийг хуурийн аргаар үйлдвэрлэх хүчин чадалтай 4 том үйлдвэр ашиглалтанд орсон байна. Ингэснээр дотоодын хэрэгцээг бүрэн хангах боломжтой болжээ. Москва хотно Монгол мордын хөшөө босголоо. Агвай хорны дайны ялалтын 70 жилийн ог тохиолдуулан бүтээсэн Монголын ард түмний бэлгийн ялалтан тэмүүлсэн морд хөшөөний нээлтийн ёслын арга хэмжээ Москва хотын хүндэтгэлийн дэнждэг ялалтын цэцэрлэг төрөлд 2017 оны 5 дугаар сарын 5-ны өдөр боллоо. Гадаад харилцааны сайдын мөнх хөргөл 2015 онд Иргэн Ганбаяр энэхүү хөшөөг санаачилж уран баримлж очирвол бүтээснийг товч танилцууллаа. Монгол улсын ерөнхийлөгч Илбэгдөрж Агвай хорны дайны ялалтын 70 жилийн ог хүндэтгэлийн арга хэмжээнд Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путиний урилгаар хүрэлцэн оролцохдоо хөшөөг танилцуулж гардуулан өгснөөс хойш 2 жилийн дараа их ялалтын 72 жилийн босгон дээр Оросын ард түмний ариун газар болох хүндэтгэлийн дэнждэг цэцэрлэгт хүрээлэнд ийхүү хүндэтгэлтэйгээр байрлууллаа. Монголын уран гимнастик хүүхдүүд Оросын холбооны улсад автобусны ослын улмаас бэрдсэн байна. Оросын холбооны улсад тэмцээнд оролцоод босож явсан Монголын хүүхдийн уран гимнастикийн баг өчигдөрөө 17 цаг 15 минутын орчимд зам тээврийн осолд орсон тухай гадаад харилцааны яамны консулын газраас мэдээллээ. Монголын баг тамирчдын сууж явсан аялын автобус байгаль нуурын бүс Читмужаас 52 км зайд олон улсын А350 зам дээр осолдсон байна. Уг автобусанд нийт 18 хүн сууж явснаас 6-аас 10 насны 15 хүүхэд 3 багш явж байж. Автобусанд байсан 15 хүүхдийн 2 нь толгойдоо хүнд гэмтэл авч орон нутгийн эмнэлэгт хүргэж дэмжлүүлж байна. Бусад хүүхэд багш нарын биеийн байдал сайжирч азар осол төртөсний амь нас хохирох хэмжээнд хүрээг өгөж дээрх мэдээнд дурдсан байна. Гочисэн настай Макрон Францын ерөнхийлөгчөөр сонгогдлоо. Францын шинэ ерөнхийлөгчөөр Макрон 39 наснда сонгогдлоо. Тэрээр 65.5% саналын илүүтэйгээр ялд байгуулсан байна. Макрон Францын түүхэнд шинэ хуудас нэгдлээ. Энэ хуудас нь шинэ итгэл найдвар дахин сэргэлтийг байгаасаа хэмээн хүсэж байна. Би улс үндэстнийхээ эвнэгдлийг баталган Евро ТV-г хамгаална. Олон хүн боломжгүй гэж байсан ч та бүхэн Франц яллаа хэмээн хэллээ. Ийхүү тэрээр хит барууны үзэлтэй Марин Ле Пенийг яллаа. Төвийг сах үзэлтэй Макрон Францын хамгийн залуу ерөнхийлөгч болж байна. Францын улс төрийн 2 гол хүчний нэр дэвшигчэд 1958 оноос хойш тус улсын ерөнхийлөгчөөр ажилласан. Харин Макрон эдгээр альнийхэн ч гишүүн биш юм. Ерөнхийлөгчийн сонгуулийн дүнг зарлсны дараа Макроны олон мянган дэмжигч Луврын музейн гадаа цугласан байна. Удалгүй Макрон тэдэнтэй нэгдэн үг хэлсэн байна. Экс ерөнхийлөгч Пак Кин-хи ийм даруухан амьдарч байсан хэрэггүй. Өмнөд Солонгос улсын экс ерөнхийлөгч Пак Кин-хи авилгын хэрэгт холбогдож Эдүгэ Сөүл хотын төрх хорих байранд хоригдож байгаа билээ. Тэрээр хоригдож байх хугацаанд сүүлийн 26 жилийн турш амьдарсан Сөүл хотын Самсунг дүүрэгдэх хувийн байрыг худалдах хүсэл тавьсан байна. Үүний дагуу экс ерөнхийлөгч Пак Кин-хигийн 2 өмгөөлөгч болон туслахууд нь уг байрыг худалдаж оронд нь Сөүл хотын Нийгүг дүүрэгт байх арай хямдхан үнэтэй хувийн байр худалдаж авчээ. Экс ерөнхийлөгчийн гэрийн бүх эд огшил нь 5 тонны 2 ачааны машин, 1 тонны 1 ачааны машинд багтсан ба. Үүнийг сурвалжиж байсан сэтгүүлчид 30 гаруй жилийн өмнө анх худалдаанд гарч байсан бөгөөд эдүгээ хэрэглэнээс бар гарсан хуучны тавилах хөргөгч зурагт сэнс болон цахилгаан зуух зэргийг харсан байна. Мөн түүний 35 жил хэрэгжилж байсан зөөлөн буудлын уг байрыг худалдаж авсан хүн нь дурсгал булгаан авах хүсэлт гаргасан тул түүнд үлдээгээд нүүжээ. Тавдугаар сарын 10-наас 5 дугаар сарын 14-ний хүртэл цагаагаарын урьдчилсан төлөв.
10-нд баруун болон төвийн аймагуудын нутгаар, 11-нд төвийн аймагуудын нутгийн зүүн хэсэг болон зүүн аймагуудын нутгаар, 12-нд зүүн аймагуудын нутаг болон баруун аймагуудын нутгийн зарим газраар, 13-нд баруун болон зүүн аймагуудын нутгийн зүүн хэсгээр хур тунтас нойтон цас орно. Салхи 10-нд ихэнх нутгаар, 11-нд нутгийн зүүн хагас, 12-нд говь талын нутгаар секундэд түр зуур 16-аас 18 м хүрч шорон болон цасан шуурга шуурна. 10-нд нутгийн хойд хэсгээр цаашдаа нутгийн зүүн хагас сэр өсч, эдэр тэс голын хөндөй хүрэн бэлчээр дарахтын хотгор болон хангай хөвсгөл хинти уларх нутгаар шөнөдөө 1-ээс 6 градус гуйтан өдөртөө 5-аас 10 градус, говийн бүс нутгийн өмнөд хэсгээр шөнөдөө 7-аас 12 градус, өдөртөө 18-аас 23 градус дулаан. Бусад нутгаар шөнөдөө 4 градус гуйтнээс 1 градус дулаан, өдөртөө 9-өөс 14 градус дулаан байна. Хугацааны сүүлчээр дулаарна. Одоо үзэгч та бүхэн хотуудын цаг агаарын ойрын 3 хоногийн урьдчилсан мэдээ болон арилжааны банкуд дээр валютын үн ханш ямар байгаа талаарх мэдээллийг хүлээн авна уу. Эрдэнэ үйлдвэрийн Эрдэнэ телевиз үзэгч та бүхэндээ мегмар гаригийн мэдээлэл хөтөлбөрөөр төлөвлөлөө. Анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхний маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье. Баярлалаа.